Тэр Монголын медиа корпорацаа санаачлан Монголын зөвлөлдөх ардчлалын хүрээлэнтэй хамтран хэрэгжүүлдэг ардын үг зөвлөлдөх айныг дөрөвт хугацаагаар зохион байгуулж байна. За сонгогдсон болоод томилогдсон албан тушаалтнуудын тайланг айны хүрээнд иргэдээр хилэлцүүлэх юм. За энэ удаад бид Монгол Улсын ерөнхийлөгч Сахагийн элбэг дөржийн хийж гүйцэтгсэн ажлын талаар иргэдийн дуу хоолойг сонсож, за тэдний санал дүгнэлтийн дагуу үнэлүүлэх гэж байна. Өнөөдөр олсон ардын үг аяны хэвлэлийн хуралд Монголын медиа корпорацийн гүйцэтгэх захирал Бадамдаш, Монголын медиа корпорацийн зөвлөх Батсайхан, МЭК судалгааны төвийн захирал Золбатар, Игэл Ньюс телевизийн таймс Жаргал Манар мэдээлэл хийлээ. За бид энэ удаа Монгол Улсын ерөнхийлөгч Захиагийн элбэг дөржийн үйл ажиллагааныг тайланг тавиулах чиглэлээр одоо энэ ардын үг иргэдийн зөвлөлт хаяг зохион байгуулах одоо энэ санаачлалыг хэлүүлж байгаа. За та бүхэн сүлжээд сонсож байгаа одоо тусгаар тогтнол ийм нэгдлийн намын дараа Уянга тэргүүтэн хэсэг хүмүүс бол ерөнхийлөгч юу хийсэн, ерөнхийлөгчийн огцор хариуцлага хүлээгээд ингээд шаардлага тавьдсан байгаа. За улсын хурал дотор зарим тодорхой нэр бүхийг шүтчихсэн одоо ерөнхийлөгч ер нь яг юу гэдгийг энэ одоо зарим хийсэн зүйл нь одоо их буруу, хортой үр дагавар учруулж байгаа тийм учраас огцорч гэдэг юм уу тийм хатуу шаардлагууд тавьж байгаа. Тэгэхээр бол ерөнхийлөгч мань хоёр удаа ерөнхийлөгчөөр сонгогдоод ажиллаж байгаа. За энэ хугацаанд ер нь яг юу хийвэ? А хийсэн зүйл нь одоо Монгол улсыг цааш нөгжүүлэх чиглэлд ямар эерэг үр дүн авчруу? За бас хэрвээ байгаа бол ямар одоо тэр хүмүүсийн хэлж байгаагаар ямар сөрөг үр дагавар байна? Энийг одоо иргэдийн дундаас одоо төвөрлөж, иргэдийн төлөөлөх чадвартай тэр хүмүүсийг оролцуулаад хилцүүлье гэж байгаа. Ардын үг аяны хүрээнд Монгол улсын сонгуулийн насны иргэдийг төлөөлөх 400 хүнийг санамсаргүй төврийн аргаар сонгож хилцүүлэгт оролцуулан ерөнхийлөгчийн 8 жилийн ажлыг дүгнүүлэхээрээ онцлог юм. Ардын үг зөвлөлтөх аяны хамгийн гол зарчим нь хилэлцүүлэгт оролцох хүмүүст бүх талын мэдээллийг өгснөхөө дараа саналыг авах юм байна. Тэгээд иргэд одоо эрэг болон сөрөг дэмжиж байгаа болон шүүмжилж байгаа бүх одоо мэдээллүүдийг сонссны дараа жижиг бүлгийн хилцүүлэг хийгээд иргэд өөрсдөө мэдээлэл авсны дараа бол хараад бусаар үнэлт дүнэлт өгөх юм. За ингэснээр бол яг мэдээлжсэн тэрнийг хоорондоо хилцүүлсэний дараа бол иргэд илүү бодиттой үнэлгээ өгдөг гэм механизм байгаа. Монголын медиа корпорац зөвлөлдөх ардчлалын ач тусыг нийгэмд сурчлан таниулах зорилгоор ардын үг зөвлөлдөх аяныг цаашид зохион байгуулна. Дэлхийд даяар төлөөллийн ардчлалын нэр хүнд унаж, иргэдийн итгэх итгэл буурч байгаа учраас зөвлөлдөх ардчлалын зарчмыг бий болгох, шийдвэр гаргах төвшөнд хэрэгжүүлэх нь зүйтэй хэмээн үзжээ. Одоо дэлхийн 30 гаруй орнд зөвлөлдөх ардчлалыг амжилттай туршин хэрэгжүүлж эхэлсэн байна. Тэгэхээр ард түмэндээ тэр шийдвэр гарах эрх мэдлийг яаж тусааж өгдөг юм бэ гэхээр одоо хамгийн шалгарсан арга бол энэ оролцооны арчлал зөвлөлдөх арчлал болчиход байна. Ангихтээ гол одоо нюанс нь бол мэдээлэгдсэн иргэд. Эсрэг тесрэг байл сууртай хүмүүсийн одоо санал дүгнэлт тайланг бүрэн сонсож мэдээлсэний үр дүнд жижиг бүлгүүдэд хоорондоо хилэлцээд нууцаар сандаа гаргах гэдэг бол одоо дэлхий дээр байгаа хамгийн шударга үнэлгээ хилэлцүүлгийн арга юм а гэж. Тэгэхээр энэ аргыг бол бид нэр Монгол нутгийг шуусгах гэж хичээж байна. Монголын медиа корпорац ардын үг аян анх эхэлсэн цагаас энэ зөвлөлтөх арчлалыг Монголын нийгмийн амьдрал улс төрийн хим хэмжээ болгоно гэж зорьсон. Одоо энэ зорилтод хүрэхэд бас ойрхон байна. Монгол улсын сонгуулийн насны иргэдийг төлөөлөх 400 хүнийг санамсаргүй төврийн аргаар сонгож хилэлцүүлэгт оролцуулан ерөнхийлөгч элбэг дөржийн 8 жилийн ажлыг дүгнүүлэн гэдгийг МЭК судалгааны компани захирал Золбатар хэвлэлийн хурлын үеэр онцлон тайлбарллаа. Энэ 400 хүнийг яаж төвөрлөгдөх нь энэ бүх ажлын нэг чухал хэсэг нэг. Тэр 400 хүн маань Монгол улсын нийт иргэдийн хөд төлөөлөх чадвартай байна. Төлөөллийн төвөрлөлтийн одоо санамсаргүй төвөрээр төвөрлөх болно. За тэгэхээр төвөрлөлтийн процесстаа бол бид бүхэн тухайн хүний амьдарч байгаа байршил, амьдарч байгаа одоо нөхцөл, хүйс, нас, боловсролын түвшин, мөн нийгмийн одоо аль давхрагт байна вэ гэдгийг бодолцож төвөрөө явуулах юм байна. Энийг бол квотын санамсаргүй төвөр гэж нэрлэдэг.
зөвлөлдөх ардчлал нь мэдээлцсэн иргэдийн улс суртаа хилцүүлгээр бодтой үнэлгээ гаргаж шийдвэр гаргалтыг бодтой урт настай иргэдийн дэмжлэгтэй болгодог орчин үеийн аргачлал юм. Энэ хүрээнд иргэдийн дуу хоолойг сонсож тэдний санал дүгнэлтийг үндэслэх нь хамгийн чухал гэдгийг энэ үеэр мөн онцолж байлаа. За ерөнхийлөгч байна мэдээж бидний хувьд бол өөрөө сэтгүүлч хүн ажлаа дүгнүүлэхийг ард түмнээс үнэлгээ сонсгох хүсэж байгаа. Таатай хүлээж авах нөхө гэж ийм бодолтай байгаа. Тэгээ энд бас хэвлийнхэнд юу зориулж хэлхийг хүсэж байна гэвэл энэ ардын үг аяны хүрээнд бид ард түмнээгээ сонсгож байгаа учраас за хэвлийнх маань ч гэсэн бас бидэнтэй хамтран ажилласаа гэж хүсэж байна. Яагаад гэвэл хэвлэл гэдэг бол ард түмний дуу хоолой байдаг. Ээгэл хэлээс ардынхаа үгийг сонсоод ард түмнийхээ үгийг шийдвэр гаргахад хүрдэг болсноос хойш бас баггүй хугацаа өнгөрч байгаа. Тийм учраас олон нийт маань ч гэсэн бидэнтэй хамтран ажиллахыг маш ихээр хүсэж байгаа учраас бид энэ ажлыг эхлүүлж байгаа шүү. Иргэдийн санаа бодол тулгуурласан ардын үг зөвлөлт хааны хүрээнд Игэл Ньюс телевиз, Игэл цэгмийн цахим худас, ардын эрх сонин, үндэсний таймс сэтгүүлийн редакцийн хамт олон үзэгч та бүхэнтэй байнгын холбоотой ажиллаж нийтлэл нэвтрүүлгүүдэд тогтмол хүргэх болно.